Усан сэлэлт нь орчин үеийн бүх зөвний олимпийн хөтөлбөрт багтаж ирсэн юм. 1912 оноос эмэгтэйчүүд ч олимпийн дивжэнэ өрсөлдөх болсон. Хөнгө атлетик гимнастикийн хамтар олимпийн хамгийн нэр хүндтэй олон үзэгчтэй хамгийн олон медаль гардуулдаг төрлүүдийн нэг нь болсон байна. Усан басанд хичээлэх нь эрүүл чирэг бие биелдрийн өв тэгш хөгжилтэй өвчин эмгэггүй болох зүрх судас болчин амьсгалын замын үйл ажиллагааг дэмжихээс гадна бодисын солилцоог сайжруулдаг. Мэдрэлийн ядаргаа нойр гудлыг арилгах стрессийг тайлна. Хэд таргалтаа сэргийлж жингийн илүүдэлтэй хүмүүсийг турах биеийн гоо сайхан арсны өнг үзэмжийг сайжруулдаг. Хүний бие цэг шулуун хараа сургах толгуур эрэгтэн яс шүрмэс булчингийн холбоо бэхжиж биеийн галбар гуайлаг болох хөшрөлтийг удаашруулдаг. Сэлхэд дөрвөн мөч хөвтэй байрлалд ажилладаг тул нуруу үе мөчний өвчнөд сайнаар нөлөөлдөг. Сайн сонсогч зэгчдээ таны мэдлэг нэгийг нэмэхээр нэмэхнийг бол эхэлж байна. Дөнгөж сая та бүхэнд усан сэлэлтийн талаар сонирхолтой мэдээлүүдийг хүргэлээ. За, усан сэлэлт нь хүний амьдралд ямар ач холбогдолтой байдаг талаар тодорхой мэдээлэлүүдийг дөнгөж сая хүргэлээ. Өргөжлөлөн та бүхэнтэй за усан сэлэлтийн талаар ярилцахаар эрхэм үнэтэй зөвшөөрснө студид урьсан байгаа. Ингээд хүрэлцээрсэн зөвшөөрснө та бүхэнд танилцуулъя. Усан сэлэлтийн тасгалжуулагч спортын мастер Дэмүүл хүрэлцээрсэн байна. Өглөөний минь цай хамарсан уу? Өглөөний минь цай хамарсан уу? Наагийн өдрөлд урьж оролцож танаа байгуулгын хамт олонд ашиг баярлаа. За тэгэхээр хоёул тэгэхээр хамгийн ихэнд яриагаа хэзэнээс яг энэ усан сэлтийн спортоор хичээлж эхлэх болсон бэ? Ер нь ягаад маш олон спорт дундаас энэ спортыг сонголсон бэ? За би усан спортоор одоо хичээлээ бараг 15 жил болж байна. 2008-9 оноос хэрэгтэй хичээлсэн байгаа. За усан спортыг ер нь яагаад сонгосон бэ гэхээр өөрөө яг Эрдэнэт уугуулын Эрдэнэтд өссөн хүүхэд. За тэгээ Эрдэнтийн нөгөө нэг гокийн харьяа, басын ингээд бүх юм гоки хараад шүү дээ. Яг гокийн ажилтцад өөрийнх нь чирэгжүүлэх маягтай ордог басын байдаг хөөхгүй маш том басын бол Монголд байдаг хамгийн том басын гэж үздэг. За тэр басынд одоо ээж аавыгаа дагаж өрхөт анх басын цэлд сурсан. За тэгээ басын цэлд сурах надад одоо сэлэд яваад яа тамирчин болох одоо замлыг мань одоо оюу эрдэнэ багш гэж байна. Алтантай ягш маань байна те. Энэ олон багш нар маань бидний ингээд чиглүүлж зөвлүүлж өгсөг одоо тамирчин болсон байдаг. Тэгэхээр одоо бас хичээлээд хэдэн жил болж байгаа вэ? За яг усан спортоор тосолтгүй хичээллээд 12 жил болж байна. Одоо яг сүүлийн 3-аас 4 жил бол ерөөхдөө тамирчид бэлтэх байхтай ажиллаж байна. Усан спортын одоо яг давуу тал онцлогууд нь юу байх вэ? Бусад спортуудаас ялгарах. Ерөөхдөө усан спортыг би анх яагаад сонгосон бэ гэхээр хамгийн контактгүй цэвэр спорт гэж ерөөхдөө сонгосон. Манай гэр бүлийн асуудал, гэр бүлэрчс ерөөхдөө ярихтай. Кан хоорондоо контактгүй цэвэр спорт. Бүр ингээд нөгөө талаас нь үзэх юм бол тамирчдыг зөв өв тэгш хөгжүүлнэ тэ. Тэгвэл би жишээ нэг жишээ аваад үзэх юм бол фитнесэр ч юм уу ингээд мөрөө хийх, хөлөө хийх гэдэг хувааж би хөгжүүлдэг бол усан спортоор та хичээлснээр хүний биеийг тодорхой хэмжээнд цаг хугацаа орох боловч яг жигт хөгжүүлдэг учраас яг гоо зүүн талаас нь яг зөв спорт эрэгтэй ч бай эмэгтэй хүндчсэн. Тэгээд ер нь хөвшүүн чсэн маш хэрэгтэй спорт гэж үздэг. Тэгээд нэг талын бас ганцаараа усан дотор ингээд бүр усан дотор толгоо ингээд хийгээд байж хаад өөртөө үлддэг учраас бас нэг талын бас нэг өөртөө медитейшн болж байгаа та тийм. Тэгэхээр усан сэлэлт дээр хичээллэх үед тийм одоо өөрөө бас тасгалжуулах чигээс нэлээдгөө хугацаа өнгөрөөсөн байна. Тэгэхээр хамгийн багтаа хэдэн насны хүмүүс бид хичээлж болох вэ? За мөн одоо бүр дунд үедээ ч юм уу тийм ер нь яг насны тогтолцооны үед ямар байдаг вэ? Ерөнхийдөө бол усан спортыг нас хязгаарлах үү гэж үздэг юм. Монголд бол одоогоор бол нэг 5-аас дээш тийм 4-өөс дээш ингэж эхэлж байна. За гадаадд бол ерөнхийдөө бүр нэраас хэлдэг нэран байсан юм. Нэран өнгөтүүдийн одоо сургалтын төвөрч байдаг юм. А манай Монголд бол тэр салбар нь одоо нэг сайн хөгжөөгүй байна. А яг манай клубийн хувьд бол Монголд байгаа хэн клубүүдийн хувьд бол ерөнхийдөө нэг 4 юм уу 5 насаас өөр ангачтнаас нь усан спорт тасгах, усан тоглож эхлүүлэх те тасгалжуулагч болонд өөр ингийн арга барил өөр тохиол та. Яг манай клубийн хувьд тоглож эхлэх, усанд нь тасгах, усанд нь нэг юм дуртай жаргалтай байлгах тэр талаас нь ажилладаг гэсэн үг. За өөрөнтэй нэг бас ямар тэмцээн уралдаануудад оролцож байсан бэ? Тэр туршлагуудаа тэр үеийн мэдрэмжүүдээс олцвол тийм ээ. Ерхэд бол 2008 онд одоо яг Хангар спорт клубийн харьяан дор улсын хэмжээний тэмцээнүүдэд ерхэд орж эхэлсэн л дээ. Тэгээд нхийн 2 жил ерхэд бол ингээд яг өөрийгөө бэлдээд 10-аас 11-аас хойш бол ерхэд яг улсын хэмжээний тэмцээнүүд медаль авч эхлээд за тэгээд тодорхой хэмжээнд нэг тэр үеийнхэн 15-6 он хүртэл миний улсын хэмжээнд миний одоо рекорд тогтоод рекордоо юм тогтоод байсан. Тэгээ 12-13 оны дэлхийн аваргуудад Барселонд байгааг гадаадын тэмцээнүүд ихэд том тэмцээнүүд орсон. Тэгээ одоо ингээд ихэд бол харахад маш
сайхан байдаг шүү дээ. Тэгэхээр усан сэлэлт бол яалтч нэг хугацаар хэмжигддэг шүү дээ. Рекордуудыг хугацаар хэмжигддэг. За хэдэн метрт сэлж байгаагаас хамаараад хугацаар хэмжигддэг. Тэгэхээр тухайн үед яг энэ тэмцээнүүдэд оролцоод явж байхад бусад усан тамирчдаас яг одоо ингээд Монгол усан тамирчдын харьцуулахад тийм манай усан тамирчид юугаар илүү онцлог давуу талтай байна аа мөн? Хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч байсан бас ямар ус байсан бэ? За ерөнхийдөө бол усан спорт маань Монголд хөгжөд яг Монголд хөгжөөс болон ерөнхийдөө удаагүй байгаа спорт гэж үздэг. За энэ жилдээ усан спортын одоо өвсөн байгуулсан холбооны өвсөн байгуулсан ерөнхийдөө 30 жил гэж одоо тооцогдож байгаа 91 оноос хойш гээд үзэхэд. За тэгэхэд анх ерөнхийдөө тэмцээн оролдоонд Монголоо тэмцээн оролдоонд ороход бол би ингээл те алтан медаль наал тийм өөртөө нэг жоохон ихтэлтэй болоод. За би ч мундаг тамирчин юм байна да гэх юм уу нэг тийм байдлаас боддог байлаа л да. Тэгээд гадаадын тэмцээнд авах гэж анх очиж үзлээ. Одоо бидний мэддэг хүн болгон мэддэг ахсан спортын Phelps гээл том тамирчин байна. Тэр том тамирчинуудаа нэг гараа нь гараад ч юм уу нэг ингээ бассейн сэлээд нэг тэмцээнд ингээ орно. Ороод явна гэдэг бол уг хуг хүний хувьд бол маш том нийт төрөрийг болж байгаа юм л да. За тэгээд тэр тэмцээнд очиод би юу гэж бодсон мөхөр. За би Монголд хэдшийн сайн байж болох юм байна. За миний яг одоо уралдах зах зээл уралдах одоо орчин бол гадаад байх хэрэгтэй юм байна гэдэг өөрийн ерөнхий төлөв дөхөнд дарж өөрийгөө маш их юм ойлгож ирсэн л тээ. Тэгээд яг одоо бол тэр үеийг харьцуулах юм бол одоо байгаа үеийг харьцуулах юм бол нэлээд тэнгэр газар шиг ялгаатай болчихсон байгаа. Бүгд асуудалчсанаар ерөнхийдөө бол өөрийнхөө чадрыг дэвшүүлсэн тийм цагаа ингэж одоо цаг хугацаа өөрөлдөгдсөн өөрийгөө сайн хөгжүүлээд байна л да. Тэгээс боловсон хүчингүүд манд залуудж гээ. Тэгэхээр одоо ингэ бодох юм бол Монгол усан спорт ирэхэдээ бол гоё ирээдүй тийм дараачийн олимпиадтэй гоо тийм финалд орцсон байж байгаа бас үгүйсэхгүй сайхан л бодож байгаа шнада. Тэр усан сэлэлт гэдэг тэгэхээр бид нар магадгүй хуучин талаас ямар нэгэн байдлаар бид нь ямар нэгэн зүйлийг төлөвшүүлчихэдэг тийм. Заавал усан сэлэлт гэлтгүй юу нэг спорт бол хүнд ямар нэгэн байдлаар нөлөөлж идэг сайн нарч төр тийм ээ. За характер байдлыг өгч гэсэн нөлөөлж идэг. Тэгэхээр таны хувьд усан сэлэлт яг яаж нөлөөсөн бэ? Таны өөрийн чинь төрийн хэлсээр усан спорт бол яг цагтаа оролцдог спорт байхгүй юу? Дойл хэдэн секунд дойл бүр ингээд хагас дойл хүртэл бид нарт амар том одоо нэг хоёр хугацаа амар хоёр олон хоног энэ бэлтгэл байж таардаг байхгүй юу? Тэгэхээр манай усан спорт хичээлж байгаа усан спортоор хичээлдэг хүмүүс бол ерөнхийдөө цагийг маш ерөнхийдөө амар үнэлдэг. Цагийн менежмент сайтай байдаг юм хийх хүмүүс нь бие цагт энийг хийн, тэр цагт энийг хийн, энэ цагт энийг хийн. Бэлтгэл дээр бол одоо 10 секунд хамраад 10 секунд явна гэдэг бүр яг талондоо суулгацсан учраас дараа нь амдрал дээр хараад тэгэхээр яг миний хувьд бол цагаа сайн баримлах. Скуул арай хитргийн эртэрч юм уу те. Тиймэрхүү байдлаа их анзаарагддаг. За тэгээд усан спортоор хичээлснээр яг байнгын нэг тийм өөрийгөө нэг тоонус нь байх ч юм уу. Одоо ч нэг эрүүл мэндтэй анхаарал байнгын явж ий да. Биний эрүүл мэнд чинь ирээдүйд над хэрэгтэй гэдэг айгүй тийм сайн ойлгож өгсөн л дээ. Тий. Усан спорт бол ерөнхийдөө маш том одоо үүтэй ашигтай. Хүнд өгж байгаа зүйлс нь маш их байна. Маш их байна. Тэгэхээр одоо магадгүй бид нарт яд ирт тий уснаас айдаг тий. За би ер нь л уснаас айдаж байгаа юм чи өрсөлж чадахгүй байна гэдгийг тэгдэг. Тэр өөрөө бас тасгалжуулагч учраас маш олон төрлийн олон янзын хүмүүс ирж арт тий. Магадгүй анхаарчны мэдлэгтэй анхаарчны ямар ч мэдлэггүй эсвэл бүр айдстай хүмүүс ч орж ирж байгаа. Тэгэхээр яг анхаарчны суралцж байгаа хүмүүстэй зориулаад магадгүй яг усны спортыг сонирхж байгаа хүмүүстэй зориулаад зөвлөгөө хэлвэл магадгүй та яг шийдрээ гаргаад хүрээд ирээрээ тий ерөөсөө айх асуудал байхгүй ч гэдэг юм уу. Яг тасгалжуулагч хүний үүднээс маш олон хүмүүстэй харьцаж ирсэн учраас энэ дээр бас юу хэлмээр байдаг вэ? Надад бол яг нэг юм бодогдчих юм их юм ярахаар усан спортыг хүн усан сэлд сурна гэвч та өөртөө маш том өрөнгө оруулалт те. Нэг удаа сурцсан байгаад та ирээдүйд ямар нэгэн байдлаас өөрийгөө хэцүү байдлаас ч юм уу өөрийн эрсдэлтэй байдлаас аваад гарах маш том хөрөнгө оруулалт хийж байгаа шүү гэдэг хүмүүс болгонд хэлэх амар туртай. Яагаад гэвэл тэр хүмүүс ирээдүйд юу ч болох юм бэлээ? Дараа нь хүүхд хүүхдүүдтэй сургаад өгч юм бол бас маш том хөрөнгө оруулалт байхгүй юу? Тэгэхээр усан спортыг зорих гэж байгаа усан спортоор хичээлэх гэж байгаа хүмүүс бол яах гэж зэрэг хичээлэх гэж байгаа вэ? Над дээр ийж байгаа жишээ нь би одоо тэгч нь удахгүй гадаад явах гэж байгаа юм очоод 72 дээр очисон чи их ч нэг анзаар сэлждэхгүй сууж явах тичмэр юм аа ч юм уу те. Нэг иймэрхүү шалтгаан хэлж ирнэ. Эсвэл маш их нөгөө нэг нурууны суулттай, дискний мултралтай, хувийн өндөртэй, даралт өндөртэй, үе мөчний өвчтэй те. Өндөр ачаал өгж болтгоо. За эсвэл астмтай хүүхдүүд. Одоо энэ Монголд одоо нэг одоо цагаан гарын онцгойс болоод хүүхдүүдийн амьсгалах систем ч юм уу янз янз юм өөрчлөгдөж байгаа учраас астмтай янз янз тийм уян мөчний өвчтэй хүмүүсийг ярьдаг байхгүй юу? Тэр хүмүүс өөр өөрөө зориод ирж байгаа юм биш. Эмнэлэгт үзүүлэхээр за та усан спортоор хичээлэх нь зөв юм байна. Усан спортоор та хичээлж та ингээд өөрийнхөө бүх хэмээг сайжруулах юм байна гэсэн байдлаар чөглүүлдэг гэсэн. Тэгэхээр манай хурж исэн хүн болгонд та хамгийн эхлээд яах гэж ирж байгаа зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Би зүгээр сэл зурх гэж байнамаа, эрүүл мэндэд явах гэж байнамаа, би эрүүл мэндэд дэмжих гэж байнамаа. Эсвэл би тамирчин болох гэж байнамаа. Хурж исэн нөхцөл бол тасалж байгаа зүйл бүтэргийн
аваа явчнаа гэж хэлэн дээ. Тэгэхээр яг одоо анхаарчны мэдлэгээ аваад асуулт өөрөө бие даагад сэлээс сурахад хэдий ямар хугацаа шаардлагатай юм гэдэг нь 1 сар 2 сар. За ергээдээ бас нэг хартсангой болчиход идэв тэр нь хүн болгоны нэг юм биений онцлог гэж бас байгаа тийм. За дунджаар би аваад өгсгэл бол сараасны сараахс нь дотор ергээдээ бол нэг айдсгүй усан живж байгаагүй паниканд орж байгаа хүн болгоны сараасны сараахс нь амд бол хоёрсныхын төсөн төрлийн сэлдийн дөрвөн төрөл байдаг шүү дээ тийм. Өөрөөр хэлбэл араар далах, мэлхий сэлд, дэлхийн сэлд. Энэ дөрвөн сэлдийн хоёр төрлийг бол ихэд тодорхой юм сурчдаг юм. За энэ хоёр төр дээрээ сэлээ сурцсан дараа гэн өөртөө нэг тодорхой амт ачаал авмаар санагдаал тий. Би ч холын зан зэлмээр санаа ингээл өөртөө кайфтай болоод эхлэх юм бол дараа чи хоёр төрлийн сэлцэлээ сурахад өрхөд байгаа нэг 3 сарын хугацаанд дөрвөн төрлөө маш аятайхан цэвэрхэн техниктэй сурах боломжтой. А гэтэл энэ бол бас тасалбар биш боломж яг одоо арга байрал заахаар гэсэн бас шалтгаалх байна. Тэгэхээр спортын яг спортыг аваад үзэх нэг ийм асуудал байгаад байна. Ямар нэгэн спортоор дагнаад хичээлэх гэхээр за би 1 сар явлаа. Дараагийн сар нь одоо ямар нэгэн мэдлэр завгүй боллоо тийм ерөөсөө одоо 7 хоногт нэг ч юм уу явах нь багасаад ирлээ. Тэгвэл одоо миний өөртөө одоо би дээр өгсөн ачаалж гэдэг юм уу миний одоо өөрчлөгдөж байгаа энэ байдлууд ерөөсөө буцаад хэмдэ орчих юм болов уу алдагдчих юм болов уу гэдэг ийм айцууд байгаад байдаг л та. Тийм. Наа ч бол нэг яг нэг усан спорт бол ерөөхдөө бол жоохон төсөөрсөн ойлголт. Усан спорт бол хүн биний биед ингээд хамгийн чухал юм нь хүний биеийг жигд ажилладаг байхгүй юу? Таны гарны үзүүрээс хөлний үзүүрөөр яг сэлж явах хөдөлт бүгд яг нэг дор ажиллаж яадаг гэсэн үг. За тэгээд хүний том булчин, гоёны булчин, том булчин гэхээс илүү нарийн урт булчингууд ерөөхдөө сайн ажилладаг учраас өмнө ажиллаж байгаагүй булчингууд ажиллаад ирэхээр тэрэнд нь тархинд нь одоо жишээл миний энэ булчин ажилладаг юм биш үү? Энэ булчин маань ингээд ажиллаад байгаа юм биш үү? Энэ булчин маань ингээд ажиллах юм бол ингээд бүх ачаал өгд юм биш үү гэд тэрхэн тийм одоо санах ой суудаг байхгүй юу? Тэгэхээр тодорхой хэмжээнд хүн нэг сэлээс сурчих юм бол сэлтэй бол ерөөхдөө мартахгүй. Хүний биед өөрчлөлт орсон сэлээд сурчих юм бол тэр хүн тодорхой хэмжээнд нэг юм жигд сэлээд нэг тодорхой хэмжээнд ачаал аваад урах юм бол тэр хүн сэлхээ нэгт мартахгүй. Хоёрт биений ачаал нь тэр ачаалыг даах хэвээрээ байж л байдаг. Яг усны спортын онцлог нь бол тэр байхгүй юу? Тэгэхээр одоо нэг сэлээс сурцсан байж эхчэн та сарын дараа өөрөө яваа мартсан гэсэн байх. Хэвчээж байх өөрөө мартсан юм шиг мөртлөө сэлхийн бол биений бол яг л хэвээрээ сэлж яадаг. Тэгэхээр тэмцээн уралдааны үед хоёул аваад үзэх юм бол за Азийн том тэмцээнүүдэд орохын тулд хэрхэн бэлтгэгддэг вэ тийм яг тэр үед яг эргээд хоёул буцаад очих юм бол мэдээж хамгийн ихээс сэтгэл зүй бол маш том бэлтгэлтэй байх хэрэгтэй. За хамгийн ихээс сэтгэл зүй чухал тийм. А би 2018 оны Азийн наадамд орсон. За Азийн наадамд орохоос өмнө Японы улсын Токио хотод, Осака хотод 2 сар бэлтгэлж ирсэн байхгүй юу? За тэгээд бэлтгэлж ирчээд одоо Жакарта, Индонезийн Жакарта шочоо тэмцээнд ороход спортын юм одоо 100 метр араа талс хэлтийн Монголын рекорд гэж ээлж орчихсон байхгүй. За тэгтээ ингээд эргээ бодох юм бол яг тэр мэтгэл Монголд яг гадаадын том тэмцээнд орох бэлтгэлжилт маш олон юмс хамаарж байгаа юм. Тасалжуулагч, тасалжуулагч тийм тасалжуулагчийн өөрийн сэтгэл зүй, тамирчдын сэтгэл зүй, хоол зүйл, хоол зүйж, сэтгэл зүйч хажууд нь байх хэвээр тий. За тэнгуүтэй хангамсаа байх хэвээр битмийн зүйлд имчгээд маш олон юм хажууд нь бас ингээд давхар явж идэл та. За би яг одоо Монгол улсын холбооны төвөөс Германы холбоо бол ерөөхдөө бол яг гадаад орж байгаа тамирчтай бол за ийм юмэр хангая. Тийм байна хангах юм ерөөхдөө тодорхой хэмжээтэй хангацдаг. А яг дараа нь болохоор тасалжуулагчдаар нь одоо өөрөө те би энийг хөгжүүлэх хэрэгтэй байна. Би өөрийнхөө мэдлийг ингэж сайжруулах хэрэгтэй байна гэсэн ерэн сурвалж хийж байгаа өөрийгөө хөгжүүлдэг байна. Тэгэхээр Монгол хийж байгаа тамирчтай бол ерөөхдөө одоо сүүлийн үед бол аягүй сайхан болчиход байна л да. Миний үед бол те өөрөө эхлэх юм хангар спорт гэдэг балтан дээр явж батсан юм бас нэг удирдлагад ороо бэлтгэлээ өдөрт 2 цагаар 3 цагаар хийдэг тийм гүйдэг өглөө нүүдэг тийм байсан л та. Одоо бас удахгүй болох гэж байгаа тэмцээн уралдаанууд байгаа юу? За өөрөө тэнд бас тасгалжуулж байгаа тамирчид бас байгаа л үү? Ер нь яг тэмцээн уралдаанд орохын тулд хэдэн сарын өмнөөс бид нар илүү сайн бэлтгэгдсэн байвал амжилтанд хүрэх нь илүү дөхөн байдаг юм бол. За манай яг манай клубийн авд үзсэн бол манай клуб дээр одоо батлаг гэдэг тасалжуулагч байгаа. За миний би өөрөө дэмүүл 2 тасалж яг тамирчтай бол бэлддэг. За нийт 32 тамирчин байна. За 8 цагаас 8-аас нэг 18 насны иймэрхүү одоо далаацтай тий. Хүүхдүүд тамирчид сэлж байна. За ойрын тэмцээний уралдаан юу вэ гэхээр 7 сарын сүүлээр 7-8 сарын ихэрч одоо насан туршид уулзсан арганы тэмцээн болно. Гэт төлөвлөгдөж байгаа. Тий. Тэр тэмцээнд манайх бэлдэж байна. Энэ тэмцээний бэлтгэхийн тулд энэ тэмцээнд бид нар орохын тулд ерөнхийдөө бол одоо цаг үеэс хамаараа бид нараас ковид гэдэг их бүх юм хаагдаж байгаа хэцүү байлаа тийм. Тэр үед энэсээ хамаараа жоохон бэлтгэлд маань жоохон хойшсон боловч бид нар одоо яг
энэ үед онлайнаар билээ хийхтэй. Хоол зүйлшээр хоолын гэртний ийж байгаа хоолын бид нэр ямар хоол идвэр та нар ийм бага ачаалтай байж ич тархахгүй би эндээ ачаалтай байж болох уу те. Энэ талаас нь бүгд тэнд хамтарч ажиллаж байгаа учраас юм ихтэй бол төлөвлөгөөний дагуу би тэмцэл хийж байгаа. Тэгээд ерөнхийдөө 7 сард бид тэмцээнд орохын тулд нэг меса цикл гэдэг ерөнхийдөө 3-6 сарын өмнө бэлдэж хэлдэг гэсэн. Тэр хой хүмүүс бид нар за өдөр тутмын амьдралдаа тий 7 хоногтой нэгээс 2 удаа ч юм өөрийн сонирхлоор өчлөө цагаараа яг энэ усан сэлтийн спортод яг өөрөө орёо суралцъя гэдэг юм бол за тэр хүмүүстэй зориулж тасалжуулах хүмүүсээс та юу зөвлөх вэ? Битээ яагаараа. Усан спортоос айдаг бол битээ яагаараа. Юус айх юм байхгүй. Хамгийн кайфтай спортын нэг гэж би үздэг. Яагаад гэвэл усан спорт төрх юм бол та өөрийгөө хүн гэж мэдрэхгүй. Яагаад гэвэл хүний усан дотор таны усан дотор ороход таны биений 70% ус өргөчдөг байхгүй. Та өөрийнхөө биен дээр өөрийнхөө нурууны яснууд дээр 30% хань л ачааллыг мэдэрнэ. Та өөрийгөө маш хөнгөн гэж мэдэрнэ. Хажууд нь багш нь сайн зөвлөдөх юм бол та бүр усан спорт маш дуртай айгүй амархан дуртай болдог спорт байхгүй. Тэгээд зөвлөх нь битгий яагаараа багшаа зөв сонгох хэрэгтэй. Өөрийнхөө хийж байгаа юмыг яг тэр дор нь хийгээд багшаастаа бас ингэж төгөлгөөг аваад явах хэрэгтэй. Тий. Багшаа уурсаа зөв сонгох хэрэгтэй. Тэгэхээр ямар нэг зүйлийг сурахд мэдээж яг зааж заавалж байгаа нь очихгүй байдаг хэрэгтэй тийм ээ. Тэгээд хажууд нь ядаж одоо миний яг өөрийн одоо баримтлалтыг зарчим юу гэхээр хүүхэдтэй ажиллаж исэн, томнтой ажиллаж исэн ч тийм ээ. Би тасалжуулагч гэдэг одоо нэрэн дор явж байгаа ч гэсэн би ингээд дээрээс нь хүнийг ингээд дээрээс нь хараад хүн ингээд доороос дээш хараад ч юм уу юм ихөө байдлаар биш. Ядаж нүүр нүрээ хараад урдаас наад тийм ээ. Айллах ингээд харилцаа холбоотой ажил бол хүмүүс арай ихтгэлцтэй ажилдаа гэдэг үндэ багш тасалжуулагчтай арай ихтгэж айж байгаа юм уу зориулж хийдэг тийм ээ. Энэ талаас бодох юм бол тасалжуулагчийн зүг талаас бол тэр хүний түн заах гэж байгаа юм арай хурдан явагдаа гэсэн. Яг хаа тэгэхээр өнөө бүлэртлэн бас ч бас үзэгч хүмүүдэд хэрэгтэй мэдээлэл за тэр дундаа маш сонирхолтой усан сэлэлтийн спортын талаар мэдээлэл өгсөн нь маш баярлалаа. Тэгээд утгагүй болох тэмцээнд өндрөөс өндөр амжилт өгсөж байна. Баярлалаа. Тэгээд намайг урьж оролцуулсан UBS телевиз хамт олондоо маш баярлалаа. Үзэгчдээ нэмэх нэг болон хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөн та бүхэн өглөөний минь 7 цагт хөтөлбөртэй хамтдаа байгаарай.